Өрөм дөргийн эрх мэдвэгчтэй Улаанбал эрсхэн нэвтрүүлгийн маань ээлж дугаар хэлбэлдэм болсон байна. Өнөөдөр манай өрөөнд их оронч генерал Баяр Магна хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна. Сайхан амарч байна. Сайхан амарч байна. За, их оронч генерал гэж танилцуулахаар ямар санагдчихэж байна? Гэхдээ зүгээр шүү дээ. Ер нь их орныхоо төлөө миний амьдрал тэр чигээр одоо явсан учраас их оронч гэдэл. Их орныхоо төлөө амьдралаа зориулсан. Амьд амьдралаа зориулсан учраас тэрэнд бол. За, одоо энэ хойло яриаг шууд үндсэн яриа руу орно. Энэ үндэсний фронт байгуулсан. Фронт ч одоо төрөмс байгуулгын нэгдэл гэсэн тийм. Төрөмс байгуулгуудын нэгдэл гэж явж байгаа. Энэ фронт байгуулсан. Ямар зорилгоор фронт байгуулаа авч байна вэ? За, өнгөрсөн 9-р сарын 11-ний өдөр манай үүсгэн байгуулагч нар одоо нэгдээд цуглаад энэ төрөмс байгуулга эх орон чиргэд нэгдээд ерөөсөө бид нар Улс оршихуйн үндэс, үнэт зүйлс, Монгол Улсын тусгаар тогтнол, үндэсний аюулгүй байдлын баталгаа болох, энэ газар нутгийн бүрэн бүтэн байдал, экосистемийг хамгаалах, Монгол төвх өв боломжлаа сэргээх, за тэгээ Монгол хүний эзэн хэрэг дээдлэх, элэг бүтэн элбэг хангар амьдруулах, Монгол ах хүй эдийн засгийн хараат бас улс орны эрх ашигын төлөө одоо хөгжүүлэх гээд одоо үндэсний эрх ашиг дээрээс нь Монгол төрөө энэ хулгайчлал өөрчлөлтөөс цэвэрлэе, шинээр эмхлэн байгуулъя гэдэг л ийм л зорилгодоор Хорон чиргэд нэгдээд ингэж Монголын үндэсний фронтыг байгуулсан. Мэдээж фронт гэдэг нэрийг одоо энэ үүсгэн байгуулагчид сонгохдоо бид бүхэн бол одоо зүгээр нэг хүлээгээ суудаг юм уу одоо хэн нэгэнд одоо шаардлага тавьчаад байж идэг усуд биш. Өөрчлөнө тэргүүн игнэндээ гарч одоо энийг одоо хэрэгжүүлэх ийм зорилготой, ийм зориг зүрхтэй ийм усуд учраас бид нар фронт гэдэг нэрийг одоо сонгосон байгаа. Тэгээд 9 сарын 11-нд одоо байгуулагдсанаас хойш 9 сарын 30-ны өдөр албан ёсоор хэвлэл мэдээллийн хэрэгслэр Монголын үндэсний фронт байгуулагдлаа гэж зарлсан байна. Фронт тэргүүгнэнд байна. Өөртөө хин нэг хизээний жигсаал арын игнэнд байсан. За тэгэхээр ингээд Монголын үндэсний фронт өөрөөр хэлбэл фронт гэдэг бол цэргийнхний эдлгээр бол нүүр хандсан өөр талаа бол фронт гэдэг. А дээрэс нь одоо үнэхээр тэмцэлд явж байгаа бол дайсантай одоо шууд нүүр тулан одоо тулдаж байгаа дайны ойлголтоор бол одоо фронтын одоо дайч туу одоо шууд одоо фронтын игнэнд байгаа дайч гэж ойлгож болно. Тэгэхээр үүсгэн байгуулагч нар өөрсдөө бол фронтын игнэнд одоо зөксөй ард түмнийг бол ардаасаа дагуулъя. Тэгээд ерөөсөө энэ шудраг ус зүйлтэй одоо ингэж хамтран тэмцээ гэсэн ийм л зорилгоор бид нар фронт гэдэг нэрийг авч яваа. Дайн хийх гэдэг юм. Тэгэхээр дайн хийх гэж байгаа биш. Бид нар бол ерөөсөө энэ шудраг ус зүйл 1992 оноос хойш мэдээхэн ч одоо ингээл сонголтуудаа хийгээд одоо мэдээж одоо сонгуулаа одоо оролцоод ингээд эрх мэрх төрийн дээд байгууллагуудаа сонгоод ингээд итгэл хүлээлгээд ингээд явж ирсэн. За 92 оноос хойш энэ процессыг ингээд эргээд харах юм бол одоо Монгол төрийн одоо энэ төрийн тогтолцоо нь хямралд орчихсон, засаглал нь гажуудчихсан, үндэсний аюулгүй байдлын одоо үзэл баримтлалын одоо гадаад дотоод хүчин зүйлүүд ихэнх нь зөрчигдчихсэн, өөрөөр хэлбэл үндэсний аюулгүй байдал ноцтой үр дагавар бий болчихсон ийм нөхцөлд Монголын ард түмэн ерөөсөө төвчээртэйгээр хүлээ суудаг цаг нь одоо энэ 27 жилийн хугацаанд одоо цэг тавих хэрэгтэй гэж үзэж байна. 92 оноос хойш 92 оноос өмнө диваачин шиг байсан улс нь 92 оноос хойш дампуурчихсан байгаа юм уу таны хараа? 92 оноос хойш одоо ямар үйл явц явсныг бол манай Монголын ард түмэн бол бараг толгойтой болгон ярьж байгаа. Өнөөдөр амьдрал нь хөдөлмөрөө үнэлүүлж чаддаг бас хүснэрээ үнэлүүлж чаддаг бас зээлээс зээл түүнээс хүүнд амьдрал нь бол тартагтай ортол ядуурцсан. Монголын ард түмэн нэг баян байсан юм уу Монголын ард түмэн бүгдээрээ? Монголын ард түмэн цаад миний асуултанд хариулъя. 1990 оноос өмнө бол манай баян байсан хог төвж амьдарч байгаагүй шүү дээ. Хог төвж амьдарч байгаагүй. Үгүй баян байсан уу? Миний асуулт. Тэгэхээр Монголын ард түмэн бол хог төвтөлд амьдруулна гэдэг чинь бол үнэхээр одоо энэ тартагтан толгсон гэсэн үг байхгүй юу? Баян байсныг нь хог төвдөг болгоцсон юм байна тийм үү? Ямар ч байсан шудраг нийгэм байсан учраас өөрөөр хэлбэл одоо хөдөлмөрөөр шудраг хөдөлмөрөөр явж одоо тийм ээ тэрнийхээ хөдөлмөрийнхөө үр шингээр цалин хангамж аваад ингээд нийтээрээ ямар ч байсан элбэг дэлбэг л одоо амьдарч байсан. Элбэг дэлбэг юм. Оноос хойш бид нарт бол давуу тал байгаа. Мэдээж ардчлалын нөлөөгөр. Гэхдээ ардчлалын нөлөөллийн энэ дор энийг одоо энэ төрлийн эрх барих байгууллагад ажиллаж байгаа ал одоо үр гүйцэтгсэн тодорхой хэмжээний хэсэг бүлэглэл энийг өөрт нь овчноор ашиглаад төрийн өмчийг хувьчлах нэрээр хувьдаа маш их хэмжээний хөрөнгийг өөртөө авч завшаад дээрэс нь татвар төлөгчдийн мөнгийг төр төлрөө төсөв гэдэг одоо гарч байгаа мөнгийг энийг одоо өөрсдөө хувийн зорилгоор одоо хэсэг бүлгээр одоо бүлэглэн авч одоо их хурлыг зүгээр хараад үзэхэд одоо өнөөдөр чи хууль тогтоодог байгуулга байхгүй гэтэл хитрхийх эрх мэдэл өгөөд хууль тогтоодог байгууллагад эрх мэдэл өгснөөс бол засгийн газараа бүрдүүлдэг засгийн газрын гишүүд нь давхар дээлтэйгээр ингээд засгаан бүрдүүлсэн. Тэнд их мөнгө байгаа учраас жирийн нөгөө хуульчд
салбарын мэрэгчлүүд орох ёстой, хуулиа батлах ёстой байгууллага дотор ч 99% үндсэндээ бол одоо бизнесмэнүүд. Тэгээ бизнесмэнүүд юу хийх вэ? Яах гэж бизнесмэнүүд бүгд компантай, ардаа компантай, хувьдаа одоо асар их хөрөнгөтэй. Энэ нөхдүүд чи хувийнхаа бизнесийг л одоо хөгжүүлэх гэж одоо тэнд рүү зүтгэдэг. Ийм л болсон шүү дээ. Зүтгэдэг тийм. Тэдний хэн авч төвлөөд тийш. Энэ бол Монголын ард түмний сонголт. Тийм. Дээрэс нь одоо Монголын ард түмний одоо тийм ээ энэ саналыг одоо өөрөөр мөнгөөр бэлгээр дээрэс нь тарих угаалтаар ингэж уруу татаж одоо ингэж сонголт хийлгэснээс болж ийм л байдал үүсэж байгаа. Ер нь ингээд төрөөд ажиллаж байна. Хүний амьдралыг төр Монгол хүнийг ингээд уйлггүй л амьдруулж байна гэж. Таныг их хөдөлмөрч хүн гэж дуулсан. Ойр тоорны чинь хүмүүсээ зарчимтай хүн гэж өгөнд дуулсан. Хүний амьдралыг хэн мэддгийг ер нь хүний амьдралыг хүн өөрөө мэдж байгаа. Өөрөө л мэднэ. Хогоо түүн үү? Тэнд байгаа 3 төргөөр юм аваад энд 5 төргөөр ирж зараад амьдралаа болгоно уу? Тэр хүний сонголтын асуудал. Архи авах уу, болно уу? Мөн үү? Би тань нэг жишээ үзүүлье. Та нар ингээд нэг амьдралыг одоо ерөөсөө нийтээрээ болохгүй байх нэг төр хийсэн гэж хэлээд байгаа. Төрийн ямар ч оролцоогүйгээр, сонгуулийн оролцоогүйгээр амьдарч байгаа нэг айлын жишээ бидэнд харуулъя. Энэ гэр оролтын айл. Энэ залуу. Нөө байгаа мөнгөөрөө байрны урчлагаа хийчих гэж бодож байсан л да. Орд зөвлжилээсэй. Тэгээ би байр нэг хактер өөр нэг сонирхолгүй байхгүй. Яг байр бол сайхан юм шиг байл. Тэгэхээр нөө сар булган төлөөд явдаг. Би нөгөө өөрөө нөө барилгын нөө хуваар юм хийдэг байхгүй. Тэгэхээр чи нөө тогтмол ажилтай биш болохоо нөө сар булган төлнө гэдэг чинь над бас жоохон хүндрэлтэй байхгүй. Нөгөө чөлөөтэй гэх юм уу? Ямар ч байсан нэг чөлөөтэй сайхан. Ер нь байрнас нэг дутхааргүй л дээ. Нөтөн манах чи нөө нам дралтаар алддаг юм байхгүй. Тэгээд энэ жил нүүрстөлөхгүйгээд нам юугаар хийсэн. Тогоор алддаг үсэн. Энэ болохоор гэр хороолт одоо тогоор өргөө халаадаг, гэрээ халаадаг, байр сууцаа халаадаг. Өөрөө ингээд барилгын материалыг 8 хийдэг. Тэндээс тэнд дөрвөр аваад ийшин зөөж хийдэг. Өдөр шөнөгүй ажилддаг, хасан бүдэн сангүй ажилддаг энэ залуу гурван хүүхэдтэй их нэртэйг амьдэрдэг. Орон сууцанд амьдраа, орон сууцанд л амьдруул ер нь монголчууд сайхан болно гэж ярьдаг, улс төрчд эсрэг юм ярьдаг. Гэр хороолтоо сайхан амьдрах боломж байна. Өөрөө арчаатай бол хүн ингээд амьдралаа аваа явууж болд юм гэдэг дүнгийнсээ өөрөө хилээ суучих. Энэ амьдралыг нь төр өгөөгүй. Энэ хүн өөрөө хөдлөмрөлж байгаа. Та нар зүгээр энэ хүмүүсийг мөрөөрөөгээд амьдрах энэ юмд нь чиглүүлээд өгөл та ахууны хөвд. Яа төр та нарыг сайхан амьдралыг булаалаа. Төр сайн та нарыг сайхан амьдруулахгүй байна. Хог түүлэгч ингээд сонин сонин юм яриад. Энэ бол нэг л өнцгөөс нь харж байгаа байхгүй юу? За таны өнцгөөс ямар юм? За таны өнцгөөс нь харж байгаа юм. За мэдээж одоо төр далпааж байгаа улсууд тийм ээ төрийн алба бол Монголын бүх ард түмэн тэр алба руу явж одоо боломжгүй. Төрийн алба чинь тодорхой шалгуур үзүүлэлтээр ингээд төрийн албанд тасч байгаа. Энгийн иргэд амьдрахын тулд хувийн бизнес эрхэлж байгаа. Мэдээж 90 оноос хойш ардсан чөлөө зах зээлийн нийгэм шилжснээс хойш бид нар ч манай Монголын ард түмэн бол одоо ганцгийн аймаар бол бүх одоо бүгдээр шилжихээс шаардлагагүй болоод одоо айл гэр амьдралаа тэтгэхийн тулд тодорхой хэмжээгээр бүх одоо тийм ээ болцоогоор зүтгэсэн. Жишээд одоо манай гэр бүл битэрийн хин нэг нь л төрийн алба орох хэвээр ажил орох хэвээр. Тэгэхээр хин одоо ирээдүйтэй байж болох уу гэж ярьж байгаад эхнэрийг ажлаас нь гаргаад 8 хийлгэж байгаа байхгүй юу? Жишээ. Тэгэхээр энэ бол хүн амьдрахын тулд. Тэгээд алдаа байсан. Хийж байгаа сонголт. Алдаа байсан уу? Тий. 8 хийснээр. Мэдээж одоо хохирч байгаа байхгүй юу? Хохирно шүү дээ. Тэр хүн насаараа хохирч байгаа. Яагаадгүй тэтгүр одоо авах болоход л нөгөө төрд ажиллаагүй нэг хэдэн хүүхэд одоо төрүүлснийхээ буянд л нэг одоо тэр нь алдагдсан тэр нөгөө 10 жилийн нэмэлт жил нийгмийн даатгалд бичүүлж байгаа бол үнэхээр одоо тэр ажил хөдөлмөрөө алдаж байгаа усуд бол үнэхээр одоо хохирч үлдэж байгаа. Тэгээ ийм сэргэлэн авч нөхдүүд нь бол амдирал яваал. А дээрэс нь одоо төрийн албаас мэдээж хүчээр гарцсан нөхдүүд маш ол одоо манай цэргээс гэж 90 он тамжаал ерөөсөд хуугаар нь байхгүй. Нэгдэж орон одоо албан тушаалын цомгтгол явагдсан айрам дээрэс нь гарцсан. Гарсан усуудаа сайн ч ваан маань муу ч ваан байгаа. Тэр хуу хүний юуны нэг талаас нарах юм бол энэ өнцгөөс арах юм бол хуу хүн арчаатай байх юм болж байгаа. А нөгөө талаас нөгөө золиослогдсон тэр ард иргэдийг эргээд төр хардаг юм бол байхгүй учраас тэр хүн бол одоо юм зөвлөсөөр юм. Дээрээс гэж одоо ямар ч ажилгүй ямар ч одоо юуг тэр төр одоо ажлын байр бий болгоод явж шүү дээ. Би болоод манай Монголын ажлын төвшингэл одоо хараад үзэр. Тэгэхэд асар өндөр хувьтай байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь ерөөсөө бид нар гэтэл одоо Солонгос руу манайхан чи яагаад ингээд дурлаад одоо явж байна тийм үү? Ажил хийх гэж. Орлого нэмэх. Ерөөсөө ажил орлого. Ерөөсөө тийм амьдралынхаа одоо баталгааг олж явахын тулд явж байгаа. Тэгээ амьдралаа золиослооч юу. Гэр бүлээ энд орхиод ингээд явж байгаа. Энийг одоо уг нь бол төр нь Монгол төр эзэнтэй байвал энийг л одоо зохицуулчих юм байхгүй. Гэтэл харийн ажилчдыг хэдэн зуун мянгаар нь оруулж ирчихсэн шүү дээ. Төр тэгээд одоо төрийн албаа нэмээд хүмүүсийн ажилтав. Төр эсвэл үйлдвэр байгуулад бизнесээ эрхлээд явах гэж байгаа юм байна.
хэрвээ Монгол төр ухаалаг бодлого явуулах юм бол ба шүү дээ. Харийн ажилчдыг би оруулахгүй. Харийн ажилчд Монгол ажилчдын ажлын байрыг харийнханд өгч байгаа хэрэг. Чадвар гэж нэг юм байдаг ба. А дээрэс нь энийг бол Монголын төрийн хэрэг шүү дээ. Чадваржуулах шүү дээ. Жишээ нь мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг саяхан болтор одоо энийг тогтоохгүй жоо мянганы сорил сан гэдэг имийг манай Монгол цэргийн хүчээр олж авсан шүү. Цэргийн нэрээр олж авсан. Мянганы сорил сан Монголын төр сайндаа олж аваагүй. Монгол цэрэг Ирак, Афганистанд үүрэг гүйцэтгсэн энэ том үнэлгээг дэлхийн Америкийн нэгдсэн улс дэргүүтэй энэ мянганы сорилын сангийн энэ хүлэн зөвшөөрч Монголд олгосон баггүй. Энэ мөнгө орж ирэхэд нь төмөр зам зориулах уу, яах вэ, яах вэ гэж ярьж байгаад мэрэгжлийн сургалт үйлдвэрлэл зориулаад одоо бүх аймагуудын мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв маш сайхан байртай тохног төхөөрөмжтэй энэгээр дамжаад мэрэгжлтнүүд бэлтгэгдэж байгаа саашаалтай. А тэгэхээр өмнө нь бол тийм боломж байхгүйс. Одоо гэхээр бид нар бол энэ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийг дамжуулаад ард иргэдэд мэрэгжлэлт нь боловсруулаад энэ одоо барилга энэ зам дээр, энэ гүүр дээр, энэ төмөр зам дээр чинь ажиллах хэрэгтэй байхгүй юу? Тэгж байж бид нар ажлын байраа өөрсдөө олж авах. Тэгэд явж байгаа юм. Цалингийн хангалттай байх хэрэгтэй гэсэн үг тийм. Одоо бол ажгүй л явж байгаа юм шүү дээ. Тэгээд дээрээс нь одоо нэг ерөнхийлөгч энэ гаргасан бодлогоос байгаад Монгол цэрэг гэдэг одоо энэ хөтөлбөр гараад ирсэн байгаа. Гэтэл эннийх ач холбогдлыг одоо төр засгийн ч тайлбарлаж чадахгүй. Төрийн гурван өндөрлөгч нэг бодлого байхгүй. Ерөнхийлөгч нэг бодлого барьдаг. Энийг болохоор ерөнхийлөгчийн мөрийн хөтөлбөрийн бодлого ардсан намын бодлого гэж ойлгодог. Ерөнхий сайд нь болохоор ерөөсөө Солонгост одоо нэг ажилчид гаргахыг тухай яриад байдаг. Аа их хурлын дарга байсан хүн нь болохоор Вьетнамаас одоо ажилчид оруулах тухай ингээ яриад ийм байж бид нар төрийн бодлого биш. Төрийн бодлого гэдэг бол ганцхан бодлого байх хэвээр. Энийг л үргэлжлүүлэх хэвээр. Өөрөөр хэлбэл хэрвээ бид нар одоо Монгол төр гэж эзэнтэй байгаад Монгол төр төрийн хар арцгийн бодлого бодлоготой байнгүй 50 жилийн төлөвлөгөөтэй байх хэвээр. 50 жилийн төлөвлөгөөтэй байгаад тэр рүүгээ 4-4 жилээр тэр бодлого руу л явах хэвээр. Тэгэхгүйгээр бид нар ардсан нам гаргахаар хийсэн ажлыг нь ардын нам гаргаж нураадаг. Ардын нам гарч хийсэн ажлыг нь ардсан нам нураадаг. Ийм тогтолцоогоор явсаар үзэл улс орноо ингээ мөхлийн ирмэгт. Хийцэн сайн сайхан байсан тэрийг балруулдаг. Энд чинь бодлого биш аахгүй юу? Тийм учраас манай ард хүм ийм байдал үүсэв. Бус хугацааны бодлого, дунд хугацааны бодлого гэдээ бодлогын баримтчлуудыг баталдаг юм. Тэгээд тэргийг хэрэгжүүлэх тал дээр сул байдаг үнэн. Шалтгаан нь юу юм? Ерөөсөө энэ чинь би хэллээ шүү дээ. Энэ нам баггүй. Энэ намын тогтолцоо. Одоо намын мөрийн хөтөлбөр. А за намын тогтолцоо юм байна. За олон намын тогтолцоо хэрэггүй юм. Бишээ би хэлж байгаа нь болохоор намууд баяжтай мөрийн хөтөлбөр гаргахтаа өөр өөр улс хөгжүүлэх гэж байгаа юм шиг бодлого гаргадаг байхгүй юу? Нам гэж юу вэ? Яагаадгүй нэг бодлогын төлөө би хэллээ шүү дээ. Нэг бодлогын төлөө хэрвээ хоёр өөр хөтөлбөр гаргах гэж байгаа бол мөрийн хөтөлбөр гаргах гэж бол энэ хоёр ижил төстэй байх хэвээр. Нэг бодлогоор нэг үзэл баримтлаар явж учраас хоёр өөр юм гаргаж ирдэг байхгүй юу? Хоёр өөр. Юу яриад? Одоо ирэх баригч хоёр нам. Бэж та тэгээ цаана бус нам. Үгүй таийн нам гэж юу болохыг мэдхүү. Улсын намын тухай ойлгож байгаа. Энэ олон нам чинь нэг үзэл бодлотой байх юм бол олон нам байх шаардлагагүй гэдэг. Нэг дэлхийн хөгжлийг ингэж тодорхойлох ийм юм байна аа. Өөр өөрсдийн бодолтой тэдэн дээрээ нэгдсэн нөхдүүд бүлэг этгээдүүдийн нам гэдгийгээ бүр ингэ тодорхойлтын хэлэх юм бол ийм байна. Үзэл бодлууд байдаг байхгүй юу? Эдийн засгийн ийм бодлого баримтлыг ийж байгаа бодож байгаа нь тэр нэг намаа байгуулсан. Нөгөө талаар явъя гэж байгаа нь тэр намаа байгуулсан. Ингээ явдгийг юу нэг нам. Дэлхийн нэг нам биш шүү дээ. Зүгээр энэ зүгээр ингэ нэг нам гэж яриаг. Хамтлаг дуу чи ярьж байгаа юм шиг ярьж болохгүй намын тухай. Би нэг нам гэж яриаг шүү дээ. Олон намын тогтолцоо байх хэвээр. Гэхдээ нэг улсын бодлого руу явах хэрэгтэй гэж хэлсэн. Олон улсын бодлого руу явж байгаа байхгүй. Нэг нам нь өөр улс хөгжүүлж байгаа. Бодлогоч намынхаа үзэл бодол дээр гардаг шүү дээ. Өөрөөр хэлбэл Монгол улс тогтвортой хөгжлийн 2050 оны юм уу нэг бодлоготой байхад тэрний чинь одоо Монгол улс одоо тийм ээ авто замын ийм сүлжээтэй болсон байна. Төмөр замын ийм сүлжээтэй болсон байна гэдэг юм уу. Барилга хот байгуулт нь одоо ийм байна. Одоо гэр хорооллыг ингэж орон сууцсан ийм хөтөлбөр байж байгаа юм бол тэр доор байгаа намууд чинь өрсөлдөгтөө бид нар ийм замаар эн бодлогыг хэрэгжүүлнэ гэж явах хэрэгтэй байтал шал өөр усад хөгжүүлэх гэж байгаа юм шиг 32 намын 32 өөр ус хөгжүүлэх гэж байгаа юм шиг бодлого явагдаа гэж би хэлж байгаа юм тэр. Тэг зорилгынхон төлөө өөр өөр замаар явж байгаа. Тэг тий зорилгынхон төлөө өөр өөр замаар л явж байгаа штэ. Явахгүй байгаа юм уу танийхаар? Минийхээр бол одоо тэгээ. Одоо тэг бүгдээрээ ингээд тарж хувааж устгахыг гэж байгаа юм байна тий одоо байгаа намууд бол. Хоёр намын тухай ярих хэрэгтэй байхгүй юу? Ирэх үед 32 нам. За хоёр нам. Энэ хоёр бол ерөөсөн Монгол. Энэ хоёр нам чи би түрүү хэлсэн дахин давтчих одоо төвхтэй. Нэг намынхаа хийсэн ажлыг нөгөө нам нь балруулдаж явдаг. Тэгээ энэ одоо хийсэн ажлыг нурааж явдаг учраас хийсэн одоо эн чинь улс ороо хөгжихгүй байна. Тийм учраас эн чинь ерөөсөн бүрөөс гацаанд орчиход байна л гэж хэлэв. Үндсэндээ сүүлийн хэдэн 20 хэдэн жил энэ 30-аад жил энэ хоёр нам ер нь хамтарч засаг барьлаа шүү. Хамтрахтаа тэр ирэх ашиг дээр хамтарсан. Ирэх ашиг дээр зөвхөн ирэх ашиг дээр хамтарсан. Тэр эд нар одоо юм одоо жишээ нь одоо 7 сарын 1-ний дараа ч одоо нэг нам дангаараа барай явах одоо нийгмийн хувь тогтолцооны одоо юу гэдгийг одоо их эгзэгтэй учраас одоо тэр хамтрахаас шиг аргагүй байдал өөрснөө орсон шүү дээ. Тэгэхээр тийм учраас хамтраад аа тэг хамтарсан ч гэсэн ерөөсөө энэ бодлого нь ерөөсөө олигтой явж дараа нь дахин гараад ирсэн нэг нэг рүүгээр бурууга чигсэн.
хамтарсан ч байсан нэг нам руугаа бурууч гэдэг ийм л тогтолцоо. Энэ зовлонгууд монголчууд нэтэр харж байгаа. Үнэхээр манай төрийн залхамж Монголын ард түмэнд ял болж очиж байгаа юм баггүй ийм амьдрах. Ямар амьдрах? Өөрөөр хэлбэл энэ одоо үнэхээр ядууралт хуйлдаа хүрэх одоо энэ авилах хэл ах хуйл өндөр байгаа юу өндөр байгаа үнэн. Энэ төрийн залхамж халаа энд төрийн бодлогын залхамж халаа гэдэг юм төрийн албанаас ах хуйл байхгүй болсон үнэн. А энэ шалтгаан нь бол та бол нэг хоёр нам өөрөөр ирэх ашиг машиг ярьж байна. За тэгвэл шалтгаан та гэж бодож байгаа юм байна. Гарах үр дагаврыг тэгвэл гарах үр дагавар биш. Эннээс гарах таны одоо зорж байгаа зорилго бол танаа фронт ямар санал төвшүүлж байгаа? Өдөртөө санал. Тий, одоо ер нь бол энэ төрийн албаны тогтолцоог нь бол эр шинжлэх ёстой тийм ээ. Одоо чинь намаас томилогдож байгаа. Өөрөөр хэлбэл төрийн фронт яг яах гэж байгааг л хэлье. За тэгээ. Монголын үндэсний фронтын одоо зорилго бид рүү хэлсэн. Ерөөсөө бид нар бол энэ улс орныг л шинээр инфлэн байгуулъя. Энэ болохгүй 92 оноос хойш одоо яваад ирчихсэн энэ төрийн тогтолцоо чинь болохоо болчихжээ. Ерөнхийлөгч нь их хурлаан тарай гэж шаардлага өгөөд эрх баригч намын хүлээж авахгүй. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэж одоо баахан ярьж байгаад одоо баахан хуйлуудаа зөрчицсэн. Улсын их хурл бол эрхцүүн чадамжгүй болсон. Улсын их хурлын гишүүд нь одоо ёс одоо гимтэрэгт холбогддог. Одоо энэ төрийн одоо сангаас одоо бүлэглэн зээл авдаг. Төрийн албыг 8-аас тэгээд одоо төрөл бүрийн одоо ийм юухаар одоо юмд орооцолцсон учраас энэ төр бол ёс зүйн эрх зүйн чадамжгүй болсон учраас бид нар ерөөсөө улсын хурлыг ард түмэн яагаад тарааж болдгоо ингээд гарц нь болохоор Монгол улсын үндсэн хуйланд 3-ын 1-р залтанд засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна аа. Тийм ээ. Монгол улсын иргэн төрийн үйл эрхт одоо шууд оролцох ийм эрхтэй байхгүй юу? Тэгэхээр шууд оролцох. А тэгэд энэ эрхийг төрийн өндөрдох дээгд байгуулгаар уламжлаад ингээд хэрэгжүүлэхээр байгаа. Тийм учраас бид нар улсын хурлд нь шаардлага хургуулээд өөрөөрлөө ард түмэн засгийн бүх эрх байдгийн бол бид нар шууд оролцох хэрэгтэй юм бол энэ эрхээ бид нар 27 жил эдлээгүй юм бол одоо эдлээд улсын их хурлаа ард түмэн тарай. Хөөе. Та нарыг гэж хэлж байгаа. Та нар сонгоо гаргаад ирсэн. Аа та нар ингээд төлөөлөө явуулж байгаа шүү дээ. Энэ их хурлын тойрог гэдэг чинь зүгээр нэг гишүүнийг дарга болох газар биш шүү дээ. Нэг орнот биш шүү дээ. Өөрийнх нь төлөөллөгийг явуулах гэдэг байна. Тэгээ та нарыг явуулсан бүгднэри явуулсан та нарын бид бүгдийн явуулсан төлөөлөл одоо энэ төрсгийг өдөрдөж чинь бид нар энэ төлөөллийн арчлын их хурлыг төрийн эрхийг барьж байгаа эрхээ эдэлж байгаа шүү дээ. Юу эдлэх үгүй юу яриад эдлж байгаа. Тэгээд. Тэгтээ. Одоо ийм. Үүргээ гүйцэтгэж чадахгүй байгаа л гэж. Төр тангараг өргөж байгаа байхгүй юу? За тийм. За ингээд одоо төрийн өмнө эдлж байгаа шүү. За. За одоо ингээд тангараг зөрчиж байгаа юм байхгүй юу? Эдлж байгаа. Ингээд танаас нэг асуулт асуу. Үндсэн бол одоо энэ ардсан шинэ үндсэн хуулийг та хүндэтгэх үү? Ардсан үндсэн хууль мэдээж одоо 1992 онд Монголын ард түмэн шинэ үндсэн хуулиар бүгд л одоо батлаад ингээд ардын хурлаараа батлаад ингээд бүгдээрээ мөрдөж байгаа шүү дээ тийм. Хүндэтгэж байгаа. Тий. Мэдтгийч баг. Улсын хурл ямар тохиолдолд огцордгий? Улсын хурл мэдээж одоо одоо үйл ажиллагаагаа явуулахын боломжгүй болсон тохиолдол одоо энэ 3-1-ээр одоо огцорч байгаа. Дээрээс нь ерөнхийлөгч одоо санал оруулаад энэ огцорох тийм өөрөлдөл улсын хурлыг одоо тараах одоо үндсэн шаардлаган дэр хуулиндаа үндсэн хуулиндаа нэг 25-ийнхаа 22 дугаар залтан дээр илт тодорхой бичсэн байгаа шүү дээ. Тий. Тий. Тэргээрээ л яах шүү дээ. Улсын хурл фронтын шаардлагаар огцорох уу? Фронт биш. Монголын ард түмэн. Харин ард түмний шаардлагаар огцорох уу? Хуулиараа. Үндсэн хуулиараа болно. Яагаад гэвэл Монголын бүх ард түмэн төрийн одоо энэ одоо үндсэн хуулийн бид танд хууль шууд оролцож тийм ээ? Би танд засгийн одоо засгийн бүх эрхийг ард түмний мэдэлд одоо өгөх мэдэлд байгаа гэдгийг хүлээж шүрцэн шүү. Тий, ингэж одоо бид нар энэ үүргээл биелүүлж байгаа гэсэн. Мэдэлд байгаа. Тэ? Эрхээ эдэлж байгаа. Хуультай орон. Та хуулиа судал. Үндсэн хуулийн 22 дугаар зүйлийг би танд уншиж өгье. Нэг их. Наадхан чил би сайн хэллээ л дээ. Биш. Таны хэлсэн чинь зөөр. Улсын нийт нутаг дэвсгэр буюу зарим хэсгийг нь хамарсан гинтийн аюул тохиолдсон. Дайны ба нийтийн эмх замраг байдал үүссэн зэрэг онцгой нөхцөлийн улмаас ээлжид сонгуулах явуул боломжгүй бол мөнхөө нөхцөл арилж шин сонгогдсон гишүүдэд тангар гүртэл улсын хурл бүрэн эрхээ хэрэгжүүлнэ гэж. За та нар ингээд нэг юм эмх замраг байдал үүсгэлээ. Тэ? Ямар нэг байдлаар ингээд шаардлага тавилаа. Тэр нь ингээд хууль зорчиж байгаа учраас зэрэг цагдаагийн чөт юм ингээд боллоо. Ингээд нийгэмд эмх замраг байдал үүслэе гэж муугар бодъё, муугаар. Энэ тохиолдолд шууд та нарыг дарга болгочихын гэж та нар бодоод байгаа байхгүй юу? Шууд төрийн эрхийг авчихын гэж бодоод байгаа байхгүй юу? Эсвэл ингэж зүгээр бодуулах гэдэг юм уу? Яг энэ хуулиас судалж үзсэн үү? Тэгж ойлгож байгаа ч юм бол чиний л ойлголт байхгүй юу? Хууль ярьж байгаа шүү дээ. Нийгэм тэгж хүлээж авч байгаа биш. Өөрийнхөө бодлыг яриаг болохгүй юу? Хууль ярьж. Биш ээ биш. Чи сая тэглэв шүү дээ. Чи өөрөө хэлэхдээ тийм байхгүй юу гэж хэллээ. Та нар тэгж бодож байгаа байхгүй юу гэж хэллээ. Тэгэхээр та нар гэдэг чи одоо бидний бодлыг чи уншиж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр миний Яагаад ч одоо тийм бидний зорилго бол нийтийг хамарсан одоо тийм энэ жагсаал цуглаан зохион байгуулаад шаардлага хургуулах гэж байгаа болохоос нийтийг одоо
одоо төрийн эсрэг турхирч байгаа үйл явдал биш шүү дээ. Энд чинь ерөөсөө шаардлага яг тэр үндсэн хуулийн заасан эрхэл эдлэх гэж байгаа. Хэрвээ ардсан улс юм бол яагаад ард түмэн жагсаж болтгүй? Одоо өнөөдөр нэг юмд би гайхаад байгаа. Жагсаалт цуглаан хийх гэсэн чинь ард нь хэн байна гэдэг ингээд бүр тасралтгүй асуугаад байгаа юм. Би ард түмэн яагаад өөрсдөө жагсаж болтгүй юм? Заавал яагаад хэн нэг нь турхирч юм уу, хэн нэг нь санхүүжүүлж, хэн нэг нь эрх мэдэлтэн ард нь ингээд зогсож байгаа жагсаах гэж бод нэг нэгнийхээ эсвэл нэг нам нөгөө намынхаа эсрэг эрх барьц намынхаа ингэж явж жагсдаг юм бий. Ард түмэн яагаад өөрөө жагсаж болдгоо. Нэг юм харъя хоёлаа. Нэг бичлэг үзье. Бронтийн өвөрөгдө бронтийн тэмцэгчдэд ухрах эрх байхгүй. Үүнийг Монголын ард түмэн, Монголын их хувь заяа, өвөг дээдсийн үнтэй сургаал бидний гадар нутаг өвлгөлж өгсөн их нутаг түүний эзэн эзэн болсон монголчууд хэзээ ч зөвшөөрөхгүй. Бид ч үүнийг хүсэхгүй байна. Тийм учраас Монголын үндэсний фронтын тэмцэгчид бидэнд ухрах араа гэж байхгүй, ухрах араагаан мултаж явж чадчаад зөвхөн урагш тэмцэх араагаан залгаад бидэнтэй нүүр тулан учрах бүхий л эрсдлийг хамтдаа өөрхөр энд цуглаад байна. Ингиж хэлж байгаа. Ухрах араа байхгүй урагшаа ингээ явна. Цэрэг хувцтайгаа. Цэрэг хувцтайгаа гэдэг нь тэр чи за дэрийг бол орхич жижиг гэсэн. Тэр хувц сүнэр бас тодорхой хөл журамтай юм байлээ. Гэхдээ тэрийг орхич. Ингээ ухрах араа байхгүй тэмцэн ерөөсөөл нэг дайны шинжтэй цэрэгжилтийн шинжтэй юм хэлээд байгаа. Тэгэд яаж харна энэ хууль нь байхад та тэр үндсэн хуулийг сахин биелүүлнэ гэдгийг хэлсэн. Биелүүлчих явах юм үүрэгтэй энэ иргэний хувьд, энэ улсын иргэний хувьд. Гэтэл ингээд хуулийн бус аргаар яаж авах гэдэг чинь надад их сонирн байна. Хуулийн аргаар их хурлыг огцруулах боломжууд нь энэ гурван төгсөл байдаг. Тэрийг одоо та одоо хуулиас судсан мэдж байгаа байлгүй. Би одоо уншиж өгөөд явах те. Төрөө хэлсэн. Дээрээс нь тэгэхээр харин одоо яг яаж төрийн эрхийг бүр авна гэж яриад л шүү дээ. Төрийн эрхийг авна гэж юусоо яриаг байгаа. Юусоо тийм үг унгаагүй байгаа. Харин гушгин муйгуулж байгаа шинээр эмхлэн байгуулагдчих юу гэсэн үг вэ? Авна гэсэн үг биш юм уу? Тэр чинь тийм хэлдэг. Шинээр эмхлэн байгуулах, төрийн эрхийг авах гэдэг хоёр үг шүү дээ. Тэр чинь хэллэгээсээ ч гэсэн утга агуулгаасаа ч гэсэн ондоо байгаас. Дээрээс нь чинээр эмхлэн байгуулна гэж хэлсэн болохоос ш төрийн эрхийг авна гэж хэлсэн үг байхгүй. Тийм учраас хэлсэн мэтээр одоо ингэж харагдуулж байгаа нь өөрөө хууль зөрчиж байгаа байхгүй. Байж тий. Төрийг чинээр эмхлэн байгуулахын төр засгийг. Аа. Хуучныг нь яачаар чинээр эмхлэн байгуул. Та битэн энэ үгэн дээр хутлаад байгаа гэдэг хүмүүс мэдж байгаа ш тийм тэнийг ууш юмр. Улсын одоо энэ улсын хурал хэрвээ одоо ингэж одоо та бүхэн одоо энэ ард түмэнч гэсэн сайн ойлгох хэрэгтэй юм нэг юм бол төрийн эрхийг одоо хууль усаар авах гэж байгаа юм уу? Одоо яг ингээд бидний гүтгэж байгаа үгээр хэллэг нэ. Гүтгэлэг биш юм. Хуультай орно. Дээрээс нь төрийн эрх мэдлийг одоо тийм ээ? Одоо авах гэж байгаа одоо ийм хуульдаан зохион байгуулж байгаа бол дэлхийд ингээд ил хэлээ явдаг тийм нэгч тэнэг хүн байхгүй дэлхийд дээр тийм юм байхгүй. Энд чинь хуульдаан гэдэг чинь нууц явдаг тэр чинь юм. Энийг тэгэл бид нар төрийн эрх авах гэж яриа явж байгаа тийм юм байхгүй. Байхгүй шүү дээ. Бид нар бол зүгээр л энэ улсын хурч болохгүй байх гэдгийг хэлсэн ерөнхийлөгч гэсэн өөрөө улсын хурлыг тараах гэж хоёр чудаа ингэж шаардлага өглөө чинь энэ юу гэж хэлээд байгаа ард түмний нэг хэсэг шүү дээ. Монголын бүх ард түмний эв нэгдлийг илэрхийлэгч ерөнхийлөгч нь ард түмнийхээ хүслийг их хурл дээр хэлсэн хүлээж авахгүй байна. Одоо яах вэ? Их хурл нь өөрөө тарсангүй. Тэгэхээр ерөнхийлөгчийн хүч дутаад байгаа юм дээр Монголын ард түмэн өөрсдөө ягаад энэ үндсэн хуулийн 3-1 заасан энэ эрхээ хэрэгжүүлээд бид нар ягаад шаардлага өргүүлж болдгоо гэдгийг яриа л байгаа. Энийг л мушгин гоолж фронтын нэрийг гутааж зөвхөн фронт гэдэг утгаар хэлээд байгаа. Фронт чинь ард нь жирийн ард иргэд Монголын ардны хүсэл байгаа байхгүй. Тасаа яг өмнө нь хэллээ чинь хүн өмнөөс хэллээ баярлалаа танд. Бидэнд юу гэж ил хэлээ явдаг тэнийг хүмүүс гэж байх вэ? Хувилдааны чинь дандаа тэгж явдаг юм аа гэж. За тэгэл их хурлыг тарах ямар ч шаардлага өгөх юм байна. Их хурл тарах хуулийн ийм нөхцлүүдтэй. Их хурл өөрсдийгөө л тарах. Тэ их хурл тараа. Яг зөв. Өөрсдөө л өөрсдөө тараа. Дараагийн их хурл бид нар өөрсдөөр нь өөрсдийг нь тараалах гэж байгаа юм. Ерөөсөө зөв. Тарлаа гэж байна. Тарангууд яах вэ? Гэхдээ одоо бид нар тэгээд нэгэн тарсан чинь их хурлч одоо үргэлжилж одоо явах юу байгаа шүү дээ. Субъект. Бид нар тэгээд нэг гаргалгаа гаргасан нь болохоор ардын төр хурл байгуулъя гэдэг л гаргалгаа гаргасан. Тийм юм байдгүй Монголын хуулинд. Монголын хуулинд улсын хурлын тухай хуулийн 311. Аа улсын хурлын тухай хуулийн 311 ерөнхий сайдыг томилох одоо энэ үндсэн шалтгаанууд байна. Энэ ерөөсөө их хурлыг тарах. Улсын хурал 4 жилийн хугацаатай томилогддог. Дараагийн их хурал хэрвээ хугацаанаас өмнө одоо тарлаа гэж бодоход сонгуул зарлалт. Таг нээлж дурсан. Ээлж тус сонгуул зарлалт. Зарлаад дараагийн их хурал хүртэл үйл ажиллагаа хэвээр хэвээр үргэлжлүүлнэ. Үргэлжлүүлнэ тий.
Тий. Тэгээ эн чин хуультай ингээ хугацаатай юу хэдий хаагур нь та нар ардын төр хурал мурал яриад. Тийм боломжгүй шүү дээ. Яг чи болохоор яг нэг хуулийн талаас нь их нарийн ярьж байгаа хөөе. Хуулийн тал гэж орон юм бол хуультай байна. Яг зөв. Маш зөв ярьлаа чи. А гэтэл энэ хуулийн чин үндсэн хуулийн чин энэ улсын их хурлын уландаа гисгээд зөрчөөд дээрэс нь энэ одоо маш олон хуулийг зөрчөө явьж байгааг энэ хуйлаа дагаж байна. Зөвхөн ард түмэн зорилт ард түмнийг л мөрдүүлж байгаа болохоос өөрснөө хуйлаа уландаа гисгээд явьж байгааг түүж юу гэж хэлэх вэ? Энэ хуйлаар явж байгаа гэж ойлгох уу? Тэгэхээр ерөөсө эн чинь ерөөсө хуйлт ёсыг уландаа гисгчээд байгаа байхгүй юу? А тэгэхээр хамт гисгий гэж байгаа юм тий? Биш. Ерөөсө энэ ард түмэн Монголын ард түмэн энэ хуйлыг л биелүүлдэг болгоё. Үгүй тий өөрсдөө биелүүлэлт тий. Өөрсдийн ихлэ биелүүлдэг болгоно. А дээрэс нь хин тул тарь нь яах вэ? Зөрчөөд байгаа бол бид нар яг л тэр арга замаар нь бид нар хандах ёстой гэж үзсэн. За тэгвэл хууль зөрчөөд явъя л гэж байгаа юм ба шүү дээ, тийм үү? Шууд хууль зөрчиж байгаа биш, өөрсдөө нь л хийлгэх гэж байгаа. Өөрсдөө нь. Үгүй тэгчээ тарь нь ардын төр хурлаа ямар ч хууль яриад яах вэ? Улсын их хурлыг тараах тийм яах вэ? Тэг нөгөө одоо хуулийн төслүүдээс нь тарахгүй бол яах вэ? Гэхдээ одоо тэгээ бид нар тэмцэл яах вэ? Одоо тэгээ шаардлага хөргүүлээ л ба шүү дээ. Шаардлага хөргүүлээд л. Ард түмэн одоо мэдээж одоо энэ яаж хүлээж авахыг бид мэдэхгүй. Гэхдээ ард түмэн нэг одоо бис тэгж басан доромжилж энэ амьдралын одоо нэг 76 гишүүн нь одоо ингэж басан доромжилж ард түмнээ одоо тийм ээ гутаан доромжилж эрх мэдэл албан тушаалаа ашиглаж энэ хэвлэл мэдээллийн байгууллагаараа ард иргэдэд хаалттайгаар ингэж явж буруугаар сурталчлаад яваад ингээд яваад амжилтанд хүрэх нь үү эсвэл ард түмэн чин үнэнчээр шударгаараа яваад үнэхээр ингээд болохгүй байгаа улсын их хурлаа ингээд өөрсдөө одоо шаардлага өгөөд одоо энийг хүлээж авах нь үү гэдэг ийм л цаг хугацаанд бид нар ирчээд байгаа байхгүй. Тэгээ энд ингээд энд байгаа хүмүүсийг ингээд харж байна л да. Би бас энэ хэвлэл мэдээллийн салбарт 13 дахь жилдээ ажиллаж байгаа. Аа. Эднэрийг ингээд жагсаал цуглаа хийгээд таны генерал цолоо авч явахыг би мэдчихэв. Эднэрийг ингээд жагсаал цуглаа хийгээд явж байгаа би анхнаас нь мэднэ. Манай энэ паралимпи аврагчлал зөвсч. Аа. Үеийн үед тэмцээр ирсэн. Одоо намайг сэтгүүлж боснаас ахвалаа тэр цагаас хойш тэмцээр ирсэн их оромжтой. Ямар үед алга болж ямар үед гарч ирдгийг монголчууд антахгүй. Энэ муу хилээд яах? Анх тэгтэй гал үндэстэй холбоо гэж одоо манай мөнх баярах энэ зөвсчил энд. Гал үндэстэй холбоо Жавхлан гишүүн гээл ингээд явж ирсэн. Жавхлан гишүүн болгоод авсан юм шиг. Гал үндэстэй холбоо гээд байгуулж ирсэн. Яг үнэхээр анх бол байгаль орчны анх голын одоо аврах хамгаалах хөтөлбөр ингээд гарч ирж ирсэн. Яг үнэхээр байгаль орчны хамгаалж нутгийн иргэн гарч ирж ирсэн. Хожим яад түүхээр энэ хэд маань ингээд ямар ч байсан ингээд явдаг. Хизээ гарч ирээд хизээ алга болт энэ монголчууд амтахгүй. Ард түмний нэрийг барьдаг нэг хэсэг хүмүүс байна. Танав ийх. Тэгээ ард түмний хин сайхан болгодгийг хэр ингээд ард түмний уур бухимдлыг төрүүлж яагаад яадаг вэ? Чигсаал цуглаа хийдэг, цуглуулдаг. Тэгээ эцсийн дүндээ болохоор яадаг вэ гэхээр улс төрийн зорилгоор явждаг. Тэгэхээр энэ удаагийнх бол тэс ондоо юм. Энэ удаагийнх нь ондоо юм. За. Маш ондоо юм. За. Яагаад гэвэл энэ тэмцэж явсан одоо энэ хүмүүс чинь зарим нь тэмцлийнхээ золиос болоод мөнхөөрөөс хахгуулаад шорон оронд ороод бүр хоригдчих барьсан. Зарим нь одоо хохироод үлдсэн. Ерөөсөө эн чинь ерөөсөө ганцаараа яваад үр дүнд хүрээгүй. Тэрийн ордон руу буу байраа очиж юм шиг шоронд хийж яваад үр дүнд хүрээгүй. Би тэдний үйл ажиллагааг бол би нэг ярмааргүй байна. Тэрийг бол би маш сайн мэдэж байгаа. Ямар гойлтай юм. Ганцаараа яваад амжилтанд хүрээгүй байна. Дээрэс нь энэ олон ард иргэд бухимдаад одоо эх оронч одоо би жишээ нь хэрвээ энэ улс орн яг зөв замаараа явж исэн бол би яг 60 нас хүртлэе төрийнхөө албыг хаагаад Монгол улсынхаа төлөө тангараг өргөсөн хүн чиг үнэнчээр зүтгэе явах байтал ерөөсөө энэ чинь болохгүй байх гэдгийг өөрөө хүлэн зөвшөөрөл. Ерөөсөө бид нар зөв зам руу оруулах хэрэгтэй байна гэдэг. Ингээ 2015 оны 12 сарын 31-нд Цэргийн жинхэнэ алмаас тэтгэвэр тогтоолгоо гарч ирээд хамгийн түрүү хийсэн мэдэгдэл бол би одоо яах вэ гэж. Тэгэхээр энэ мэдэгдлээр би ард түмнийхээ төлөө ерөөсөө явах хэрэгтэй байна гэдэг мэдэгдлийг тэгээд одоо энэ улсуудтай л ерөөсөө уулзж явсан. Ямар гарц байна вэ? Тэгээ энэ хэд бол тухайн үедээ өөр өөрийнхөө үе цаг хугацаанд л ингэж тэмцэж явсан улсууд уу. Өнөөдөр бол энэ бид нар тусдаа биш бид нар нэгдий. Тэртээ тэргүй бид нар ерөөсөнд нэгдэж байж л амжилтанд хүрэх юм гээд энэ төрийн бас байгуулгууд эх оронч иргэд иргэний хөдөлгөөнд бүгдээрээ ингээд нэгэлээд ингээд үндэсний фронт гэдэг төрийн бас байгууллага биш зүгээр нэгдэл дардас бүхий нэгдлийг байгуулт. Тэгээд тэгээ ингээд бид нар явж байгаа. Тэгэхдээ зорилгоо нэгтгэхийн өмнө бол эдгээр чинь дур дураараа хашгирдаг. Дотор нь байсан улсууд нь дураараа үйлдэл хийдэг байсан бол яагаад намайг сонгосон үндэсний фронтын үндсэн гэхээр нэгдсэн удирдлагаар хангах та. Бид нар үгийг ч одоо биелүүлээ гэж. Тийм учраас цэргийн хүн тангараг өргсөн хүн тэгээд эх орныхоо төлөө урууд шаруулж байгаагүй энэ хүнээ удирдлагын дор. Би ч гэсэн өөртөө хэлсэн. Хэрвээ та нар өөр өөрөөр дур дураараа авилж хууль бус инээ тэрэ одоо үгүймээс юм янз бүрийн юм дурайлах нь би хязгаарч яахгүй. Энийг тэхгүй гэдэг нь та нар батлах хэрэгтэй гэдгийг хүлэн зөвшөөрч андгаа тангараг өргүүлээд ингээд явж байгаа өнөөдөр ч гэсэн энийхэн дагуу бүгдээрээ нэгдсэн удирдлагын дор ингээд сайхан одоо бид нар жигдэрч гэсэн ингээд улсын их хурлын ардын хурлын депутат улсын багварлын гишүүд байсан улсууд байж энэ чинь ерөөсө тэмцэгч нар биш ээ энэ дотор чинь эрдэмтэд мэдлэгтэй
доктор, профессор, түүхч нар энэ урлаг спортын алдартнууд байгаа. Бүгд тэгж харлууж харж болохгүй. Тэгэд Торонтог болохоор цэргийнх юм шиг хараад байгаа байхгүй. Энэ дотор цэргийнхний эзлэг хөвөн маш цөөхөн. Тэр нь болохоор дандаа тэтгэвэр чөлөөнд гарсан, тэтгэвэртэй гарсан улсууд нэг хөвч харахгүй байгаа. Ойлгож байна. Тэгэхээр үеийн юм байгаа биш. Үеийн үед манай энэ урлаг спортынхан буюу одоо энэ нэг арт нийтийн амьдрал нийтийн Монгол орныхоо ирээдүй санаа зовсон эх оронч дотор зөндөө бий. Эдгээр ингээд санаа зовдөг байхгүй юу? Тэгээд одоо таид бол хоёлоо нэг ундаа ууя да энэ миний за ивэнтгч ундаа юм байна. За. Ундаа уух юм. Зүгээр зүгээр. Зүгээр. Тэгээд одоо бол ерөөсөө энэ намын төрийн дээр нам гарчлаа. Тэгэхээр ерөөсөө энэ болчихгүй байналал гэж таид маань үзээд байгаа шүү дээ. Тэгээд энэ нэгдлэгээ явж байгаа тий. Нам бол одоо буруу яваад байна тий. Яг ингэж явж байгаад танд би нэг зураг үзүүлье. Эн 2016 оны 1 сарта тухайн үед одоо яг энэ сөрөг хүчин болоо 3 дахь хүчин болж нэлээ хүчтэй гарч ирэх гэж байсан хүн намд нэгдсэн. Хүн намд ийлсэн. Тэгээ Ганбатар дарагаас ингээд батлах гардаж аваад ингээд зогсож байгаа. Энэ үед та намд ийлсэн явчихсан байна. За би энийг дэлгэрэнгүй ярья. 2010 миний аав 1990 онд намайг цэрэгт ирэхэд миний хөө Монгол Ардын хувьсгалт намд гишүүнээр хэлсээрэй гэж явуулсан. Тухайн үед нэг л нам байсан. Хувьсгалт нам. Ирсэн чинь Монгол улс нийгэм солигдсон. Намын тухай яриа мартагдсан. За ингээ 2015 оны 12 сарын 30-нд би гарч ирсэн буюу 2016 оны 1 сард би иргэн, чөлөөтэй иргэн болсон. Энгийн иргэн. Миний хамгийн түрүү сонгосон нам бол хөтөлбөрийн үндэсний нам. Би энэ намд орсон үнэн. Би өөрийнхөө үзэл бодол, өөрийнхөө одоо итгэл үнэлэлээр орсон. Яагаад гэвэл Монголын ард түмний хүсэн хүлээж авсан нам бол хөтөлбөрийн үндэсний нам байсан тухайн үед. Энд бол салбар болгоны хамгийн шилдэг залуучууд орсон. Шилдэг залуучууд. А гэтэл энэ намын ирээдүйг өссөн 1 2 3 сард ирээдүйг өссөнгүүд тухайн үеийн сонгуулийн тухай хуулиар жагсаалтаар эхний одоо тийм ээ 5 судал авах хэмжээний одоо өөрөөр хэлбэл 8% ирээдүйтэй болоод 5 судал авахар болонгууд нам дотор хагаралцсан. Хагарахч 3 этгээд нь наача одоо 1 2 2 нь зогсож байна. Нэг талаас санхүүжүүлэгч Ганболд, Турдан Ганболд санхүүжүүлэгч гэдгээрээ ирдээд намын удирдлагыг одоо авах. Хоёр дахь нь манай Дорж хаан. Өөрийн практиктай, өөрийн үндсэн одоо тийм байгууллагч нарынхаа хамтаар энэ жагсаалтыг эзэмших гэсэн оролдлого. Нөгөө талд нь манай санхүүгийн Ганбатар 2016 оны 1 сард ерөнхийлөгч болно гэдгээ зарлцсан. Өөрөөр хэлбэл ирээдүйн өндөрс. Тэгэхээр энэ гурвын хоорондын зөрчил дотооддоо гарсан. Тэгээ нам нь үнсэн. Биш, дотооддоо. За, за. Дотооддоо ийм зөрчил үүссэн. Гадаад талд нь энэ ирэх баригч нар ерөөсөө энэ нам ерөөсөө дийлдэх байх нь гэдэг үүднээс сонгуулийн тухайн уйдаа өөрчлөлт оруулаад жагсаалтыг байхгүй болгоо. Энэ нам манад хамаагүй. Таны сонголтын тухай ярьж байна. Улсын дээд шүүхтэр энэ намыг сонгуульд оруулахгүй болох одоо тийм ээ. Оролдгыг явуулж тэр нь амжилттай болоод энэ нам сонгуульд орохгүй болсон. Тэр өдөр би энэ намаас салсан. Тэгэл болоо. Өөрөө та ингээд нам дэлсээ явжсэн байж нам Монголын төрийг будуу болгож ингэж ярих ямар ч шаардлага байхгүй. Та ингээд сар жилээр хөвөрөөд идэг. Монгол улсад сонгуульд орох ганцхан гарцсан намын гишүүн байна, эвслийн гишүүн. Тийм учраас заавал орох ёстой. Одоо та тэгээд тэгээд нам л орно шүү дээ. Одоо та тэгээд хийж байгаа юм чинь нам биш. Өөрөөр хэлбэл хөдөлмөрийн үндэсний намыг чинь нухчаад арчсан. Одоо намыг чинь байхгүй. Таны сонголтын асуудлыг ярьж байна. Одоо та нэг нам биш нэгдлэгээ ярьж байна. Ойлгож байна. Тэгэхээр энд бол ямар ч одоо наача харлуулаад их махгүй би энийгээ бүрэн хүлэн зөвшөөрдөг тухайн үеийн Монголын хамгийн шилдэг залуучууд орцсон. Яг гэсэн юм дээ. Өөрөөр хэлбэл энэ шилдэг залуучуудын хүчээр энэ Монгол улсыг одоо шин замд орох. Өөрөөр хэл бас л тухайн үед 2016 онд ямар том скандал үүсчих юм байла тийм ээ. Сонгуульд нэр дэвш гэж орсон. Мэдээ сонгуульд дэвшнэ. Яагаад сонгуульд дэвш гэж? Яагаадгүй би чинь батлан хамгаалах салбарын номер одоо тийм ээ. Нэг мэрэгжилтэн гэж өөрийгөө одоо үнэлж одоо энэ салбарын бодлогыг улсын их хурлд оруулж ирж улсын их хурлд одоо хууль батлуулах ёстой. Яагаадгүй энэ улсын их хурлд чинь нэг ч одоо цэргийн мэрэгжлийн мөрдөстэй хүн байхгүй гаргаж байгаа батлан хамгаалах бодлого нь үнэхээр өрөвдөлтэй байсан учраас тэр мэдлэг нь одоо бүр ямарч мэдлэггүй усад хууль баталж байсан учраас батлан хамгаалах салбарын талар мэдлэгтэй хүн орж энэ салбарын хуулийг батлах хэрэгтэй юм байна. Дээрэс нь эвч мэрэгжлийн хүн орж иж энэ эрүүл мэндийн салбарын тухай хууль батлах хэрэгтэй. Боловсролын багш хүн орж иж боловсролын тухай хууль батлах. Тэрнээс бизнесменүүд орчоод өөртөө зориулсан хууль батлаад ингээд хэрэгээ яваад байхад ийм юм чи Монголын ард хүсээгүй. Тийм учраас энэ салбарын мэрэгчлүүд орсон гэсэн. Тас 99% бизнесмен ингээд энэ парламентыг хилж ийн л да.
Яг уу 99 бүр нэмэгдүүлж байгаа. Ингээд нэг ярих юм аа. За тэгээ нэг бичлэг хар. Лаш гэдэг маань үндсэндээ намын бодлогоор зоригтой үгээ хэлж ард түмний дуу хоолой болж чадчих. Би ялсан жалагдсан ч тав үгтэйгээ хамт энэ нутгийн хөгжлийн төлөө эцэс төгсгөлгүй тэмцэн би үлдсэн ухамсарт амьдрна. Нутгийнхаа төлөө зориулна. Төрийн генерал нутгийн хүүдээ түн нулныхоо итгэлийг өгцгөөе. Та нар одоо ичдэггүй юм? 2016 оны сонгуул байна. Генерала ичдэггүй юм та нар? Юунаас? Ингиж сар сараар жил жилээр үзэл бодол нь хувирч идэг. Наад чи ерөөсөө яг хэвээрээ байна. Та дөнгөж сая. Өнөөдөр ярьж байгаа миний үзэл бодол, наад чи ярьж байгаа үзэл бодол нэг байна. Монголынхан ардны төлөө эцсийн тус тусаа өгтөл үнэн зүтгэнэ гэж. Батлан хамгаалалтын салбарын бодлого модлого нэг ширхэлч үг алга. Тэр чин Монгол улсын бодлогын нэг хэсэг нөхгүй. Дахиад би давтан сонмуулыг тань нэг хэсэг нөхгүй. Яг адилхан байна тий. Энд бол ерөөсөө ямар нэгэн эргэж байгаа. Хэдхэн сарын өмнө ингэж хэлэхээс өмнө хэдхэн сарын өмнө та хүн намд хэлсэн явж ирсэн шүү дээ. Хүн нам чи сонгуульд орхоо болцсон байхгүй юу? Тэнгүүт үзэл бодол чинь хөрчиж байгаа. Биш. Хүн нам чи ерөөсөө сонгуульд орхоо болчлоо. Одоо гарцсан яах вэ? Ардын намд орох уу? Ардчилсан намд орох уу? Хувьсгалт намыг дагаж гүйх үү? Үгүй шүү дээ. Би дааж явах нь үстэй. Одоо яах вэ? Үзэл бодолтой үнэн чөлтхийн тулд би дааж явж байгаа байхгүй юу? Үзэл бодолтой үнэн чөлтхийн тулд. Тийм, хэрсэн үзэгчд маань одоо яг энэ хүмүүсийг харж байгаа. Ийм хүмүүсийг харж байгаа. Бүх хийсэн үйлдэл одоо хэлсэн үгнүүд нь дандаа зөрж явтаа. Жил жил. Сонгуул болохоор л яг ингэ гараад ирдэг. Гараад ирсэн байгааз одоо ирэх одоо энэ та хэдийн сансанчлан энэ Монгол улс хөвөлтэй орон, тусгаар тогтносон орон. Та хэдийн сансанчлан ингээл төр эргэл та нар нэг шинээр эмхлэн байвал тийм байхгүй гэдэг та ч өөрөө мэдж байгаа. Ингэж байгаа яах гэж байгаа гэхээр маш олон дэмжлэг аваад энэ их хурлд нэг суудалтай болохгүй л үзээд байгаа. Мөн үү? А энэ бол эрх баригч нарын гоовлж байгаа үгийг чи дамжуулж яах гэсэн үг. Би сэтгүүлч хүнийхээд асууж юм баримтыг эрх баригч нарын ард түмний гоовлж та 2020 онд нэр дэвшгүй гоовлж байгаа үг чи яг чамаар дамжиж ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр энд чи ерөөсө би монгол хүн, чи монгол хүн байхгүй юу? Чиний төлөө би явж байгаа байхгүй юу? Бити миний төлөө яв та. Би үр хөвгтий чинь төлөө явж байгаа байхгүй юу? Бити миний үр хөвгтий төлөө та бити яв. Юу гэсэн үг? Тан шиг юм шудраг биш хүмүүс монголын төлөө явдаггүй. Яа бити яваасаа гэж би одоо бүр хүсэж байгаа. Яг одоо миний төлөө, миний үр хөвгтийн төлөө явах гэж байгаа энэ насны шудраг дандаа ийм юм ярьж явдаг. Тэгээд ингээд өөртөө их хурлын гишүүн болохгүй дараг болохгүй явж байгаа хүмүүс. Дараг болох гэж байгаа бол миний үнс бид дараг болоорой гэж би ингээд дамжуулж байгаа. Бас би чинь бас сонгогч юм шүү дээ. Хэрвээ батлан хамгаалах салбарыг надаас илүү одоо мэддэг хүн байх юм бол тийм ээ. Одоо энэ салбарыг энэ бодлогыг мэддэг хүн энэ улсын хурл байх юм бол би энд орох нь ямар хэрэг вэ? Та бат хэрвээ одоо тийм ээ. Энэ нутгийн хөгжлийн төлөө. Энэ нутгийн хөгжлийн төлөө. Дундгуй аймгийн хөгжлийн төлөө. Юу батлан хамгаалах салбар хаана байгаа? Та яг удаа ярьж байгаа. Монгол 21 аймагтай. Яг удаа ярьж байгаа юм бэ? Дундгуй нутгаас тэгвэл одоо энэ гишүүдээс асуучих. Яга хинтээ аймгийн 17 одоо орон нутгийн төсвийн 17% чи хинтээдээ тавиад байгаа юм гээд одоо чи бүгднгээс нь асууна. Бүгднгээс нь. Тэгэхээр тэд нар чи өөрийнхөө аймгийг хөгжүүлэх гэж л бууж байгаа юм байхгүй даа шавс. Тэгэхээр энэ дундгоо сонгогдж байгаа хүн би өмнө гоо аймгийг хөгжүүлнэ эсвэл уус аймгийг хөгжүүлнэ гэж ярих уу? Ярихгүй шүү дээ. Тэр чи тэр хүний ярьдаг яриа л байхгүй ээ тэр чи. Таныг ягаад Монголын төр генерал болгосон? Монголын төр энэ ерөөсө шагналал биш. Генерал гэдгийг шагналал гэж ойлгож байгаа чинь нэгдүгээр буруу. Албан тушаалын илэрхийлэл Монгол улсын одоо тийм одоо ерөнхийлөгчийн зарлигаар батлагддаг тийм ээ дээд офицерийн цолны зэрэглэл ангилал гэсэн тийм тушаал байгаа. Тэр тушаал Жанжин штабын дарга дэслэгч генерал 5 одоо албан тушаал хошууч генерал 15 албан тушаал бригадын генерал гэдээ ингээд мэст байгаа. Цэргийн цолыг шагнал гэж хизээч битээ байдаг. Энэ бол тухайн албан тушаалд оцсон хүн тухайн албан тушаалтын зэрэгэл дээр нь та байгаа цолыг л өгөх ёстой юм. Төр өгөх ёстой. Хэрэглэх ёстой. Тэгж л хэрэглэж байгаа. Өөрөөр хэлбэл албан тушаалын илэрхийлэл واخгүй. Гэтэ юм өгнөөс асуухтаа жоо ойлголттой байж асуухгүй. Тэг буруу ойлгоод яа хараа генерал болсон яасан гэд. А дээрэс нь таныг мэрэгч. Тэр чинь генерал цолныг байж та. Харин наадгач ярьж байгаа. Энэ л واخгүй. Наадгач хийлүүлэх гэдэг юм. Тэгэхээр та юу хийсэн бэлээ? Инхийг сахиулах ажиллагааг удирдах явж ирсэн. Мөн үү? Монголыг төлөөлж. Монголын зэргүүдийг удирдах явж ирсэн. Инхийг сахиулах ажиллагаа гэдэг тэр том үйл хэрэг юуны төлөө явсан юм? Тэгэхээр зөвхөн ганц инхий сахиулаар биш байдаг. Манай цэрэгт цэргийн сургууль төгсөө, цэргийн нэгдсэн дээд сургууль уу, цэргийн эхний сургуулийг төгсөөд хошууч цол хүртлээ. Ажил албаан хаших. Дээрээс нь одоо тийм ээ батлан оротын төвшөнд ажиллах хэмжээнд л одоо тийм зэрэгэлтэй.
дараагийн шатны сургууль уу академийн боловсрол эзэмшил хурандаа цолтой альбан тушаал ангийн захчийн хэмжээнд ажиллана. Тэрний дараагийн сургууль генералын академи төгсөн генерал мессендер ажиллана. Энэ бүх шалгуурыг чинь шалгагдаж дамжиж явдаг. Генерал гэдэг чинь зүгээр нэг хүнийг авиачаа тавьчихсан юм биш. А сүүлийн үед харин улс төрчид энийг одоо бас нэг энгийн хүнийг авчиж хурандаа цол олгох, хурандаа цол авиж тэс хөндлөнгийн хүнийг авч ангийн загчаа томлох гажуудсан юм оруулж байгаа нь энэ бол улс төрчдийн уугаа үйлдэл болохоос биш. Энэ нөгөө цэргийн тогтолцоо багаасаа явдаг. Байлдагчийн хормод генералын мөрдөс бий гэдэг чинь байлдагч хүн л генерал болдог болохоос биш. Хин нэгэн улс төрч генерал болд юм шиг байна. Шат болгоныг дамжиж нэг шатыг алгасахгүй явж байж генерал болдог. Миний хувьд байлдагчаас хушууч генерал хүртэл цэргийн бүх цол цэргийн сургуулийн сонсогчоос жанжин штабын дэд дарга хүртэл бүх албан тушаалыг шат дараалан гасан нэг их алгасаагүй. Тэгж байж ингэж генерал болдог болохоос биш. Хин нэгэн хүн нэр яадаг. Тэр энгийн сахиулах гэдэг тухай юм. Ангийн захирч байсан элитийн загтал хүнээс гойд онцгойрон дөрвөн том гавь байгуулсан учраас тэр тэрийг нь хэлж байгаа. Энэ энгийн сахиулах ажиллагаа гэдгийг тийм ээ. Монголын зэвсэгт Монголын айрам зэвсэг төчин хэрэггүй айрам хэрэггүй гэж 1990 оны дундуур улсын их хурлын гишүүд нь хашигчаж айрмыг тараа гэж хашгирч явах үед л амилж байсан юм. Эн чин амилаад 2002 онд биелэн олоод 2003 онд анхны цэргийн баг явахт нь Монголын төр чи өдөрдөж чадна чи анхны суурийн тав гэж явуулсан баггүй. Би Монголын төр зэвсэг төчний дээд удирдлагаас хүлээлгсэн энэ эрхэм хүндтэй нэр хүндтэй үүргийг чадварлаг гүйцэтгэж Монголын энгийн сахуулагчдын гадаад үүрэг гүйцэтгэж суурийг тавьсан өнөөдөр 17,000 энгийн сахуулагч үүрэг гүйцэтгэсэн 17,000-аас захийнхын сонгоод надад асуух хэрэгтэй баггүй. Тэрнээс надаас өөрөөс суугаад тийм учраас энэ бол энгийн сахуулах ажиллагааны одоо Монгол улс тэгээ энэ энгийн сахуулах ажиллагаанд оролцсоор Монгол улсын нэр хүнд дэлхийд одоо хүлээн зөвшөөрөгдлөө. Нэгдсэн үндэсний байгууллагад манай Монгол улс баяжтай тийм ээ. 1961 онд гишүүнээр элсэд энэ өнгөрсөн 50 жилийн хугацаанд Монгол улсыг огт мэддэггүй татуураан төлж чаддаг. Аа тэгэхээр монголчууд бол таныг дүн говч сайн мэднэ. За одоо ингээд энгийн сахуулах ажиллагаа яагаад ярьсан гэхээр энгийн сахуулах ажиллагаантаа өөрөө харж исэн тэнд бүр газар дээр нь ажиллаж исэн юм тийм ээ. Тэр Ирак, Сиралонд юу болж исэн? Юу болсон? А тэгээд асуултаа асууч дарын дараа нь байрлаа. Харин ямар учраас та нар ихийг сахиулахаар мордсон бэ? Тэнд юу болж исэн бэ гэдэг нь нүдэрээ харж исэн. Юу болж исэн? Үгүй ээ, тэгээд асуулт нь юу юм? Тэгээд юу болж исэн гэж асуугаад байна шүү дээ. Мэдээж Монгол улс төр чинь өөрийнхөө грэгэр үүсгэсэн. Тэр очисон газарт чинь юу болж исэн бэ? Иргэний дан болж исэн. Биш ээ, иргэний дан чи чи тэгэхээр чи ихийг сахиулах ойлголттой үнтэй ярих хэрэгтэй байхгүй би. Ойлголттой үнтэй юу болж исэн бэ гэдэг чи юу гэсэн үг? Тэр нь юу гэсэн үг? Тэр Иракт ягаад цэргүүд очиж инхийг сахиулах шаардлагатай болсон юм бэ? Тэр газар дээр нь очисон хүний хувьд мэдээл олж авсан нь аваагүй юу? Энийг баяж та тий. Ерөнхийлөгч байсан одоо Багундаас, ерөнхий сайд байсан Эквераас, Батламгын сайд байсан одоо Гүрэрхчээс, Жанжин штандаргын байсан Тогоогоос сохс тоххой. А, Йов гэдэг үүргийг би бол цэргийн үнд тушаалаар явж үүрэг гүйцэтгэж байгаа. Яагаад явуулсан тэр улсууд нь асуусан. Үгүй явуулсан тухай яриаг та очиод тэнд юу болж ирснийг мэдэрсэн үү гэж байна шүү дээ. Юу болж ирснийг. А, тэр улсад тэр үндэснээс шалтгааж асуудаг би хэлэн шүү дээ. Тэр улс юу болж ирсэн гэдэг хорч тэр улс чинь юм л болж байгаа шүү. А юу та хэлэл дээ. Гэхдээ одоо мэдээж энгийн сахиулга очж байгаа одоо бид нар чинь мэдээж дайны дэлхийн халуун цагууд л энгийн сахиулаад явж байгаа шүү дээ. Тэр чинь ялгаагүй нэгдсэн үндэсний байгууллага Сэрэлонд энгийн сахиулга ажиллагаанд нэгдсэн үндэсний байгууллагаар тэр улсад доктортой байдал бий болох гэж байна. Тийм докторгүй байсан байна. Тий, одоо докторгүй байж байгаа. Тэр нийгмийн докторгүй байсан байх шүү дээ. Доктортой байдалд нь орулж байгаа юм тий. Тий, доктортой байдалд орулж. Тэгвэл хариулуулаад дараа нь асуух гэдэг байгаа байхгүй юу? Тий, утга учирын логик дараалтаа гаривлах гэдэг байхгүй юу? За, одоо танаас тэгвэл утга учирын та юу гэж бодсон? Яагаад докторгүй байсан байна тэнд? Яагаад докторгүй байсан бэ гэхээр одоо тухайн улс орнод Африкт чинь одоо ядуурал дээдлэгтэй тулчсан. Ягаа ядуурсан? Үндсээр гүтэр чи улс орн одоо энэ төрийн засгийнх нь бодлогоор шүү дээ. Зайл энэ төр засаг нь одоо энэ улс орноо удирдах чадахгүй. Тэр хэд яг л энэ өмчийн хуваагаад идчихсэн тэр хамаг одоо мөнгөний луурдаад авчихсан. Ийм улсууд л одоо тэр улсынхаа бүр яц артын бүр туйлдаа хүрээд тэг аргаа вараад тэр улс ч одоо бүр тийм зам руу орж хоорондоо одоо тэгээд юун дараас байлц. Жишээ нь Сэрэлон улсад бол Алмаз гэдэг эрдэнэ байгаа. Тий. Алмаз гэдэг тэр алт эрдэнэс очир эрдэнэсээс болж баян улс болно гэж одоо бодсон байгаа. Гэтэл дэлхийн хамгийн ядуу улс уусан. Яагаад нөгөө Алмазныхаа төлөө хоорондоо байлц. Хоорондоо байлц. Байлцсан. Тий. Тий. Яг тэр 11 жил иргэний дайн болсон 400 мянган хүнээ хядсан 40-50 мянган хүн хөл гаргуу болсон. За ингээд одоо энэний дараа одоо нэг сая хүн сахиулга бодлого болсон. Нэг сая хүн хүссэн. Тэр дөрөн удаа асуудал болсон байдаг. Санко гэж генерал тас нэрээ сонсчихсон. За. Одоо момо удирдагчийг унгаагаад дандаа цэргийнхийн энд асуудал үүсгэсэн байдаг байхгүй. Хоорондоо байлдсан байт. Санко гэж генерал.
Ерөөсөө товчхоноор хэлэх юм бол энэ алмазныхаа төлөө тэрэнд эзэн суух гэсэн л хэдэн зэргийн хүчнийхэн хоорондоо дайн үсгэж хөөл хэрэглэхгүйгээр байлцсан. Тийм учраас тэнд их үсэх хулгайл үйл ажиллагаа явж ирсэн. Ирак ч юм уу адил газрын тосоор дэлхийд 3-т ордог. Иракт яагаад энэ асуудал үүссэн? Бас л мөн адилхан тэр их баялагд эзэн суух гэсэн үе үеийн дарангуулагчид хоорондоо хөөл хэрэглэхгүйгээр байлцсан. Хариуд нь 400 мянган хүн, 1 сая хүн өгсөн. За тэгээд нөө зохион байгуулсан генералууд чинь ямба эдэлж явж чад 10 жилийн дараа 10-ийг 20-ийн жилийн дараа бүгдээрээ ял эдэлсэн. Зарим нь яла хүлээж чадахгүй өвчнөр насварсан. А тэгэхээр цэргийн хөл гэж ойлгох гал тэгэл тэгж л асуух гэдэг юм байна шүү. Хөлгүй иргэний дайныг бий болгосон. Энд дандаа одоо та бүгдийн ярьжсэн шиг ярьсан. Энэ төр засыг удирдах чадахгүй байна. Энэ ард түмэн зовж шаналчин гэж дайнд уриалсан. Тэ сондо. Дайнд уриалж ирсэн. Иракийн нөхцөл, Сэрлионы нөхцөл бол ерөөсө чиний ярьж байгаа шиг биш. Би лог дараалт ялна. Энэ бол Америкийн нэгэн улсын санаархал ахгүй Ирак. Ирак гэдэг шүү тийм ээ. Одоо яагаад төсвийнхээ 50% Америкт батлан хамгаалалтаа өгдөг? Орос яагаад өгч дээ? Хятад яагаад өгч дээ? Америк яагаад оролцсон? Америк яагаад оролцсон бэ? Та түүхтэй ингэж эдийн засаг энэний чинь их гүрний бодлогоор Ирак тэрнийх нь хөл болсон Садам Хусейныг нь алга болгочихж байгаад энэ баялагийг нь авахсан санаа. Дээрээс нь Либ байна заа юу. Сир байна. Афганистан байна. Мамар Каддафи. Энэ ерөөсөө энэ усад тэрнээс биш тэр генерал нь ингэж дотоодоо самуу үсээр ингэсэн юм биш. Их гүрний бодлого Ирак нөлөөлцсөн байгаа. Сэрилон болохоор байгалийн баялаг. Өнөөдөр магадгүй энэ байгалийн баялаг юм аа. Монгол улс шүү дээ. Миний хэлсэн үгэнд байгаа 2016 он. Би Афганистан юу шиг Сэрилон шиг болгомааргүй байна улсаа. Эн төрийн чинь нөгөө энэ тархинд байгаа одоо чиний хамгаалаад байгаа тэр төрийн тархинд байгаа энэ нөхдүүд чинь байгалийн баялагийг харийнхан төгж байгаа байхгүй юу? Харийнхан зарж байгаа, харийнхан орж ирэх ухаж байна. Чи дахиж очиод яг ингээд Дундгуй аймгийн одоо юу гэдэг? Одоо 3 сайханд гарсан одоо тэр 30 нар шиг одоо баян жаргалтай байна уу? Одоо тэр оронтой тамсагт очиод үз. Газар доороос хідэн хужаа гарч ирэх бол. Ийм шившигтэй байдалд одоо хүргэж байгаа энэ юм төр засгийн бодлого болохоос энд байгаа нэг хэдэн хүн ард иргэдийн төлөөлөл болоод ирж байгаа улсуудын одоо буруугаас болоод байгаа юм биш. Энэ тогтворгүй байдлыг чинь энэ төр засаг би өөрөө бий болгоод байна. Өөрчснөө ингэж байгалийн баялагийг чинь үрэн таран хийгээд байгаа байхгүй юу? Юу өсөн эн чи цэргийн үйлс. Монгол улсын одоо чи харалта 1958 чи дорнтын тамсыг хараарай. Иракт 1958 63 хоёр удаа цэргийн хувьсгал болсон шүү дээ. Бүр цэргийн. Одоо фронт гэх нэртэй. Хувьсгалын нэгдсэн фронт гэдэг юм. Монголын юмтай холбохгүй л оролдоод байх. Аапрагт бол цэргийн иргэд цэргийн иргэд баян гардаг. Та нар зөв юм. Та нар чадахгүй л дээ. Зүгээр яах вэ? Та нар бол юу юугүй ингээд төрийн эрхийг аваад явж чадахгүй. Энэ Монгол улс хуультай. Нэг хуулийн би таны хуулийн заалт харуудаад байж хэд юм билүү энд юу юм. Эрүүгийн хууль би танд бүр уншаад өг. Эрүүгийн хуулийн 19-р зүйлийн 19-ийн 2-р зүйлийн нэгт заасан баг. Төрийн эрх мэдлийг хуульбусаар авах ба саатуулах. Төрийн эрх барих дэд байгууллагын эрх мэдлийг хуульбусаар авах хадгалах зорилгоор өгсөн тохирч. Хүчирхийллийн аргаар авахд бэлтгэсэн. За хүчирхийллийн арга нь хаана вэ? Бэлтгэсэн. Зохион байгуулсан. Оролцсон. Санхүүгийн дэмжлэг үзүүлсэн. Төрийн эрх барих дэд байгууллагын эрх мэдлийг хэрэгжүүлэх үйл ажиллагаанд хүч хэрглэн саад учруулсан бол 12 жилээс 20 жил хүртэл хугацаагаар хорих хэрэг шийдэгдэв. Би бас Монголын хууль өвчнөний байгууллагууд бас энэнийг сануулж. Тэр чи наадга уншихад чи хүчирхийллийн арга байна. Хүч хэрэгэлсэн гэдэг арга байгаа. Зохион байгуулсан. Зүгээр энэ тийм ээ. Өгсөн тохирсон. Энэ үгээр хар. За яа. Тэгэхээр наач нөхцөл нь баяжтэй тийм ээ. Тест ондоо юм. Хүчирхийллийн аргаар авж байгаа биш. Ард түмэн яхараа ингээд төр засгийнхаа эсрэг жагсаж болдгоо Монгол улс юм бэ. Энийг хамгаалах хэрэггүй. Ард түмэн тайван жагсаал хийх гэж байна. Тэрнээс биш 2019 оны 7 сарын 11 сарын 7-ны өдөр 11 цаг Жанжин Скватрын талбай тайван жагсаал зохион байгуулах гэж байна. Хүчирхийлэл хийх гэдэг юм биш. Энэ юроос хүч хэрэглэх гээд байгаа юм биш. Магадгүй энийг турхиж магадгүй юм. Иймэрхүү байдлаар яриа авч байгаад иймэрхүү байдлаар одоо хэлж энийг чи ард иргэд ойлгох юм бол энэ телевизээр үзэж байгаа харж байгаа иргэд чи хараад за энэ чи одоо буруугаар ойлгоно шүү дээ. Тийм учраас чи зөвөр тайлбарлах хэрэгтэй байхгүй. Чиний үүрэг бол хууль зөвөр тайлбарлах хэрэгтэй. Монголын ард түмэнд ийм хүч хэрэглэлийн үгийг дурдж болохгүй. Бүр дурдах нь ч хориотой. Яагадгүй л энэ чи хүч хэрэглэлд өөрөө уриалсан болж урьж байгаа юм. Ойлгож байгаа. Энэ Монголын ард түмэн амар тайван байх хэрэгтэй. Миний хэлсэн үгээс хараа. Яг 2016 онд би одоо яах вэ гэж мэдгэдэлтэй би үг гэлээрэн үзэл бодлоороо энийг харуулнаа. Би хизээч тэр Иракт, Сэрлионд яг та тийм одоо хүчирхэллийн арга хэрэгжиж байсныг би тийм замаар би хизээж оруулахгүй. Ард иргэд бидний битгий хүчирхэлд ураалаараа нэг нэгэ. Миний эдсэн үгээр гаргаад ирэх юм бол наад хуулийн заалтын дэргэж бүр тэс ондоо зүйл байгаа учраас зүгээр л хүний үзэл бодлыг би танд нэвтрүүлгийн өмнө асуусан. Хуулийн болцоо их хурлыг тарах хуулийн болцоо юм байна. Байхгүй л яах вэ гэсэн чинь эдгээр хууль хэрэгжих байхад хэрэгжүүлэхгүй байхад биднэр хууль яаж хэрэгжүүлэх юм бэ гэж хэлж шв. Хууль бол яаж л мушкин гоо болж болно гэхдээ. Мушкин биш та яг тийч хэлсэн тодорхой хэлсэн шв. Гарцын хэллээ
арга замын хэллээ. Гэхдээ энэ нэрвгийн хуулийн зааж байгаа шиг яг ийм одоо байдлаар одоо явах гэдэг юм шиг тийм ойлголтыг ард иргэдэд төрүүлж болохгүй. Ягаад гэвэл эн чинь хориотой. Хориотой. Маш өөрөө хэлсэн. Хориотой байхгүй. Өөрөө хэлсэн. Чи өөрөө сэтгүүлзүүч учраас ийм байдлыг хэлэх юм бол маш их сэтгүүлзүүн хуваад ард иргэдэд одоо харин ийм их хүмүүс хамт урайланд дуудсан. Тийм тусгайлан таныг суулгаж байгаа. Таныг суулгаж байгаа би Монголын хард нь зүжилж байгаа. Энэ хүмүүсийг дарга болгохын тулд хичнээн хүн шоронд орж хичнээн хүн амь алдах хэрэгтэй. 2008 оны 7 сарын 1 одоо тэр 5 хүний амь хин хэнийг дарга болгосныг та өөрөө мэдж байгаа их хурал тавиадсан. Яг тэрийг ярих юм бол тийм ээ маш сайн мэдлээ. За тэр хин хэн дарга болгосныг мэдж байгаа. Тэгэхээр одоо одоо та жагсаалыг хизээч үүмэн сам болгож жагсаал зохион байгуулдгүй. 50 замаар жагсаа гэдгийг тэгээ хяналтаа алддгий. Тэгээ хүмүүс нас урддгий. Одоо та нар хараа 11 сарын 7-нд баахан уурлсан баахан энэ төр засгтай гомцсон хүмүүсийг цуглуулж агаад яах гэж байгаа. Бөөн жигсаал болж бүхнийг төрүүлэх гэж байгаа. Тэгээд энэ хуулийг чинь энэ хараад оролцсон гэдгээрээ нөгөөдөө чинь 1000 мянгаараа хоригддаг. Бид нэр одоо санжийн би сэтгүүлж байсан. Очоо зураг аваа явьжсэн. Динжин мянгад аваачаад бөөн бөөнөр нь явган суулгаж байгаа зотдгий. За одоо тэр чи та нар та нарыг таныг дарга болгохын тулд баяр магна. Таныг дарга болгохын тулд хичнээн Монгол хүн шоронд орох хэвээ. Чи чи бөөр одоо наа чи өөрийнхөө логик дарааллыгч алдчихлаа. Чи ингэж ярина. Нэгдүгээр төчтэй тэр Монголчуудаа та бүхэн ойлгоор зохион байгуулсан ард юм өөрөө биш. Элбэгд орж Батцаандан тийм магна төрхрэгч нар байсан байхгүй юу? Нөгөө та нар одоо төрхрөө сууж ялгаа яваа байгаа юм. Биш ээ, ард түмэн өөртөө санаачлаад жагссан биш. Тэр чи төрхрэгч ард түмнийг эрх баригчдын эсрэг төрхрсөн төрхрэлт байхгүй юу? Төрхрэлтийн эзнээс нас уу? Гэхдээ таид одоо төрхрөө явж байгаа юм. Тэр чи их орноос урвсан хял мал авсан тэр улсуудаас нас уу? Танах үчир үе. А энэ Монголын ард түмний энэ чи Монголын ард түмний одоо тийм ээ хүсэл сонирхлыг л үндэсний прод гаргаж ирж байгаагаараа эн чи ондоо өөрснөө жагсах гэдэг. Тэрнээс одоо бидний ард одоо их муухан ардлаг байгаа юм л да. Энэ ард нь одоо ерөнхийлөгч байгаа юм гинлээ. Эсвэл одоо инквир байгаа юм гинлээ. Одоо их ардлаг байгаа. Тэр чинь ямар ч батлагдаагүй. Бүтгэлийн ард энэ Монголын үндэсний продын ард, Монголын жирийн ард гэдэг байгаа. Хин байна уу? Би өрөөсөө тэр хамаагүй зэ. Би тийм ярихчгүй за. Та нараас одоо энэ үйл явдлаас гарах үр дагаврыг хайрхан байгаа. Гарах үр дагаврын талаар би ярьж байгаа сэтгүүлч хүн уучраас. Өчигдөр Дүнжин гарын худалдааны төв болоод Нарантуул худалдааны төв гэхээр танаахыг явсан. Фронтынхоо явсан ш, зарал түгэс очороо тэнцээрээ болохоо байла төр өрхийг авъя л гэт. Энд төрхрэл биш юм уу? За, ийм юм ерөөс нэг ч яриаг. Яагаад чи одоо ингээд улаан цам гүтгэж байна? Тэрийг 11 сарын 7-нд ирж чи гартаа нэг ийм өрлөг барьцаа явьж байгаа. Яриан одоо фэйсбүүкээр дараагаад явьж байгаа. Тараасан усуудаас асуусан асуултанд хариулаа явьж байгаа. Тэр бол ерөөсө тэр хүчрхээл дуурайлах юм уу эсвэл хэн нэгний хүчээр авчрах гэсэн тийм үйлдэл биш. Урайлж байгаа үстэй. Зөвхөн урилга дараагаар төрөө эсэргүүцэх гэж хэлж байгаа үстэй. Бүгдээрээ ингээд яа одоо бид нар Монголын ард хэзүү. Тийм юм явж байгаа болохоос ш тэрнээс үүд ямар нэгэн байдлаар тийм бол ойлоо бүр өвгчлэх үү. Дагаад очих хэвээр. Төр эсэргүүцэх гэж хэлэх үү. Дагаад нэг өдөр явах хэвээр. Тэр болсод юу хийж байгаа юм бэ? Ийм муухай зайлтай та нар хараа. Зайллаа биш. Та нар хараа ингэсэн ш өвчтөр хэлсэн ш. Хэрийн эрдээс асуу. Тэр урилгыг яасан бай Төрхрөх хүчээр авьж хоёр өөр за. Энийг бүгд ойлгож байгаа. Монголчуудын бити тэнэг имшгээр ингэж та нар өдний насныхан данар дандаа ингэхий. Танаа үеийнхэн дарга байна. Танаа үеийнхэн дарга болохгүй ч тэмцэж чинь. Бусд нь хөдөлмөрлөөд гэр хороолдох, гэрээ байшин болгох цахилгаанаар байгаа байж энэ за. Тэгэхээр хүчээ чиний ярьж байгаа ч буруу. Танаа үеийнхэн дарга марга би чинь даргаагаа үзсэн. Надад бол тийм төрдөөс тэг гişүүн болох гээд байгаа юм одоо юм авах бүх шагналаа авчихсан. Авьяагаан байгуулцсан. Миний энгийн сахиулагчд байж тээ надад нэг хитэн өнөөдөр биш юм аа гэд маргааш хөшөө бариад өгч гавья байгуулсан учраас надад нэг тийм хотоо учиргүй тэмцээд учиргүй юм олж авах гэдэг байж энэ тийм мөнгөний төлөө явж байгаа ш би чинь ажиллаа байж тээ тийм ээ энэ яах гэж явж байгаа юм бэ таврхо монгол таврхо энэ яах гэж явж байгаа одоо чи жишээ нь одоо тийм өөрийнхөө байгаа тийм ээ цалин хангамж энэ яах гэж явж байгаа чи одоо чи чи бүх хангамжаасаа татгалзаад гачдах уу хэцүү байхгүй юу бүх юм орхиод бүх цалингаа бүх одоо эрх мэдлээ Унжис машин одоо бүхэн төрийнхөө бүх эрх мэдлийг ингэж орхиод тэгээ гэр бүлэдээ асуухгүй аавчаас асуухгүй за та нар одоо нэг тесэрэ энэ хооронд л яах юм шиг ингэж чадах тийм иргэний зоригтой тийм хүн энэ Монголд байна уу тэргээд гаргаад ирвэл би үнэхээр тэр хүнтэй бүр яг хаалц ингэ сууж байгаа тийм ээ ингээд бүх юма баримтаа гаргаад илгэж байгаа үнэхээр тэгэд татгалзаж юу төрөөр хоол хийгээ зүүр сурцсан үе юм байна энэ машинд улс төрийн альбан тушаалтан цэргийн альбан тушаалт хоёр ч ялгаатай Улс төрийн альбан тушаалт нэг нам нь ялагдахаар хөөгөө уучдгийг. Цэргийнх нь тэгдэггүй. Цэргийнх нь ч тэтгэврт гарган гартлаа. Альбан мөргөлдүүлээ хаах эрхтэй байдаг. Насан цолныхон дагуу генерал 60 одоо 62 болгоцсон. Хурандаа нар 57 дунд офицеруд 50 нас. Офицер ахлагч эмэгтэйчүүд адилхан тийм ээ.
Тэгээ 25 жил албаагаа тэрнээс гарах хэрэг нээлттэй. Тэгтэл би 60 жил явах болсон албаасаа ингээд дураараа татгалзаж иргэний зориг гаргана гэдэг чинь эн чинь бол ард түмнийхэн төлөө хийж байгаа миний иргэний зориг л аахгүй. Тэрнээс тэгэж иргэний зориг гаргаа ингээд юм. Тэрийг бол зөвхөн яаж мушгин гуйлаа нэмэргүй. Ягаад гэвэл Монголын ард түмнийг манай зэргүүд мэдж байгаа. Амдэрлаа хаяад мөнгө зарцуулаа явьж байгаа сонгууль. Мөнгө зарцуулаагүй. Энэ үнэгүй хийсэн юм уу? Үнэгүй затсан юм уу? Энэ дамба хандвар хийсэн. Монголын ард түмний. Хандвийнх нь юу ч юм юунда байгаа шүү дээ. Аудитын тайлан байгаа. Тэг чи бүр гүтгэж болохгүй. Аудитын тайлан гэж гаргадаг. Хандив байна уу? Уншингууч сонгуулийн тухайн дээр сонгуульд оролцсон тухайгаа аудитын тайлан гаргаж ямар ч юм мөнгө зарцуулдаг тий? Би тэр мөнгө чи хаанаас олсон тэн дээрэ бичээстэй байдгийг аудитын тайлан. Тэг зарцуул. Худлаа гүтгэж одоо хин нэг нь яасан мөнгөний төлөө ямар ч үндслэгүүгээр хүнийг бол гүтгэж болохгүй байгаа. Баримттай юм бол баримттай. Та бол ерөөс амьдралаа тэр чигт нь хаяа төрүүн та хэлсэн шүү дээ. Эхнэрийн төрийн албанаас болчиход бүх зүйлээрээ хогёрсон, амьдралаараа хогёрсон гэж. Одоо амьдралаа золиосоод ард түмний төлөө явж байгаа гэдэг үгэнд монголчууд итгэхгүй болсон байна. Аа тийм хүн байдаг гэж харуулах гэж байгаа. Тийм хүн байдığım байна гэдэг харуулж байна. 20 онд түүний төш юм байна тий. Одоо ард түмний нэрийг барьсан болгоо итгэлийн алдсан. 20 онд нэр төш юм байна тий. Уу 20 онд дэдэд дэвшгүй надад тэр Монголын ард түмний чинь хүслээр л болно. Үнэхээр Монголын ард түмний хүсэлгүй юу? Та өөрөө тийм бодлоо. Монголын ард түмний хүсэл бодол байна уу? Гэхдээ мэдээж би одоо энэ болгоныг зөв бодлого руу оруулахын тулд би байх ёстой гэдгийг би хэлсэн шүү дээ. Батлан хамгаалах бодлогыг ядаж над шиг хүн орж иж хийх юм байна гэдэг би хэлсэн. Одоо таныг хүчтэй болгох, таныг одоо илүү одоо өндөрт гаргах хүмүүс 11-р сарын 7-нд талбай дээр ирэх юм. За ингээд одоо та бүгд болвол ямар ч хэсэг их хурлыг нэг тараах гэж үзэх юм байна. Шаардлага хөргүүлэх юм байна. Тэгээ хэрвээ хүлээж авахгүй бол тэд нар хууль биелүүлдэг юм чинь бид нар бол яах вэ гэж та хэлсэн. Ялгаа байхгүй л гэсэн. Тэгэхээр ямар нэгэн байдлаар энэ их хурлыг хугацаанаас өмнө тараахыг л үздэг юм даа тий. Петр шаардлага хөрвүүлэн улсын хурл хүлээж авах нь хэлд найдаж байгаа. Яагаад гэвэл эн чинь ерөөсө бид нар чи энэ улсын их хурл чи өнөөдөр болж өгнө болохгүй байх гэдэг нь Монголын ард хүмүүс мэдэж байгаа. Ахгүй бол яах вэ? Бид нар шаардлага өгчихсөн шүү дээ. Тэгээ яах вэ? Хүлээгээл байж шүү дээ. Хариугаар л хүлээгэнэ. Тэгээ хүлээж авахгүй л яах. Гэхдээ хүлээгээл харахгүй л яах. Тэгсэр угаал 6 сар сонгуул бол. Гэхдээ яах вэ? Одоо хүлээгээл байж. Тэгэл дараагийн уургаал явжлаа. Энэ орон чи мэдээж одоо өчнөөл үйл явдал өрн жил дараа мэдээж тий. Тэгээ цэргийн хүн байна да. Би таньдас төвтрүүлийнхаа төгсгөлд цэргийн тангараа санаж байна да. Саналгүй яах вэ? Цэргийн тангараа наа хэлээд өгсөн. Монгол улсын иргэн би Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн иргэний цэргийн үүргээ үнэнчээр биелүүлж өвөгдөөцийнхэн ариун гаалгалууд болсон Монгол улсын халдчгүй дархан байдлыг ам бий үйлэрлэн батлан хамгаалахаа эх орон төр засаг ард түмэндээ андгайлан дангаргалж байна тий. Тэгээ ард түмнийхээ үндэсний эв нэгдэл биш биш. Биш биш зүгээр. Тэгээ үндэсний эв нэгдлээ дайчин уламжлаа. За Монгол улсын ард түмнийхээ үндэсний Монгол цэргийн шийддэг уламжлаа үндсэн хуулиар хүлээсэн иргэний шандан болосоо улсын нутгийг чамд татгалсан би сануулж өгч шүү. Хүлээсэн иргэний цэргийн үүргийг өнчөр биш. Өвөгдөө цэхийн ариун гал голонд болсон Монгол улсынхан алдчихгүй дарахын байдлыг амби үйл хайрлан батлан хамгаалахаа их хорон төр ард түмэндээ андгаална гаргалаа. Би ард түмнийхээ үндэсний эв нэгдэл Монгол цэргийн шилдэг уламжлалаа эрхэмлэн хүндэтгэж цэргийн эрдэнд шандан бол үсэрч улсын нууцыг найдвартай хадгалж Монгол улсын хууль цэргийн дүрмийг чанд цахин биелүүлэхэд батлан дангаргалаа. Хуулийг чанд цахин гэж бод. Эх орноо батлан хамгаалагч дайчин би өргөсөн тангаргаасаа нэцвээс төрийн хууль ёсны цээрлэл хүлээн. Энэ Монгол улсын хууль, Монгол улсын үндсэн хуулиар хүлээсэн иргэний үүрэг гэх мэтлэн хуулиа сахин биелүүлэхэд тангаргалцсан. Та тангарахтай генерал хүн шүү. За баярлалаа. Тэгэхээр чи ингээ маань хэвтер миний танаас асуух асуулт дууссан. За баярлалаа. Миний зэвсэг 40 алба хаажих хугацааны тангараг. А энийг 100% биелүүлсэн. Үгүй одоо ингээ тангараг дуусчих тийм хугацаатай байт юм уу? Би зэвсэг 40 алба цэргийн жинхэнэ албаас тэтгэвэр тогтоох хүртлээр би энэ тангарагаа өргөсөн. Энэ зэвсэг 40-ийнх нь үндсэн чиг үүрэг нь Монгол улсын тусгаар тогтол бүрэн эрхт байдал нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлыг гадны зэвсэг талдлагаас хамгаална уу юу? Харийн дайсаас хамгаална гэж одоо ингээ өргөсөн дангараас одоо зүгтчихээн. За болийн дуусгая. Дуусгая. Яг одоо тэгээ өөр арга байхгүй ч гэдэг тэгж л дуусгая.